자, 세 매천 원. 네. 자, 소스가치. 네. 자, 박신 오른쪽을 해칠 여울은. 자, 오른쪽을 해칠들. 오늘 해칠들 유 우치려 혹도다. 힘들어. 자, 박신 아스팔트 니가 가라 오르 차를 니트를 얼룩 부셔져요. 자, 자, 두시면. 자. 자, 이 흰 색들 쇼리기 우치 막 흰이 척하길래. 흰이 척하길래. 자, 먹을게. 자. 자, 본스킨 바닥 추가 그지 아무 군배. 흰 덮치가 해롭고. 자, 두시면. 자, 믿으시 때, 자, 그걸 이긴 시트를 쇼트만 약 유니트 하고 쓴 쇼트에 뭐다. 자, 형. 자, 자, 오르님 사나면 어때? 오르님 사나면 어때? 자, 이거 뭐? 후대 야무리 카르타 어떻게 하는지, 이거 미스 자, 하루 쓴 쇼트는 오르님 사나면 어때? 내일 그치? 오고 하여튼 비비니에서 할 거라 비비니가 다 산지. 하루서. 자, 자, 먹을게. 또 먹을 이물때 먹을 힘 고가 하루자가 이거. 자, 주대. 자, 자, 힘. 어떤 일이니? 어떤 사주와 모처 없음 이흠 우리들 차대. 자, 주대. 자, 두고 비티딩. 어머니 웃음 이흠. 도화 쇼리가 쓰인 쇼리 요가라 야자가 되면. 비티대진 도화 ялгаатай онцлог байх нь шүү дээ. За тэгвэл бид хэд өмнө хичээл дээр ийм шүлэг үүсэн юм байна. За энэ шүлэг маань бид хэд үүсэн яруу найр ямар төрөл багт тухай. Яруу найр ямар төрлийн төлөөлөгч шулгаж авч үзлээ энэ шүлгийг? Уянгийн яруу найр болгож авч үзсэн шүү дээ. За тэгвэл бид хэд ээжигээ магтаж дуулдах юм байна. Өөр юуг магтан дуулж болох вэ? Боёлж. Боёлж. За өөр Ундра. За, хин жанаргуул. Өөр юуг магтан дуулж болох вэ дэд? За, ихтлгийг. Их орно. Их орно. За, хин баярма. А? За, жоохон чангахан магтаа хариулаа. За, өөр хэнийг магтан дуулж болох вэ? Яалын үзлэн сайхан газар. За, чөт ийм олон зүйл яах нь би тед магтан дуулж болно. За, тэгвэл багш нэг дуу сонсгоно. Энэ дууг сонсонгоо таад яах нь? Яг юуг магтан дуулж ёо гэдгээ багштай хэлнэ шүү. За. бодож байгаа.
сайн ш. Дуунд маань яг юуг магтан дуулж байна. За, төвшм. Өөрийн нэг гоо сайхан болон нэг газар үтгэ. За, зүтэ өөр нэг. За, би юм сур. Монгол орныхаа бүхэлийг нь магтан дуулж. За. Төвшм. Монгол эмгтээ гоо сайхан. За, өшөө. За, мөглөө. Монголын бүхэлийг нь магтан. За, тэгэхээр Монголын бүхэл юу багтаж байгаа юм? Өөрийн бүр. А. Зөв, хөлөн мөрч юунд багтаж байгаа юм? Монгол. Хэл хэл. Их хата хэлээрэ. Юунд багтаж байгаа? Монгол бүсгүйг магтаж байна, морийг магтаж байна. Энэ бүгд маань юунд багтаж байна? Оо зүйтэй их орон багтаж шít. Тэгэхээр бид тэд өнөөдөр яах нь вэ? Их орны холбогдлолтой нэгэн зохиолыг яах нь вэ? Авч үзэх нь. За өнөөдрийн үзэх хичээл маань би явуулангийн би хаан төрөөвэ. За гарч тэмдэгтээ нэг гарчгаа тавьчих. За тэгвэл бид тэд өнөөдөр яах нь вэ? Эх орноо магтан дуулсан яв уулангийн би хаан төрөөвч хүлгийг авч үзэх нь. За багш нь хичээлээ яаж явуулах? Зохион байгуулалтаа танилцуулчих. За та хэдийг яагаад ингэ суулгасан бэ гэхээр өнөөдрийн хичээлийг хос хосоороо явуулна. Хос хосоороо буюу хоёр хоёроо ярилцаад багшийнхаа хичээлийг бүтээлцэх нь. За тэгээ багш нь урд нь бичвэрүүд тараацсан байгаа. Өнгийн цастай. За тэгээ багшийнхаа сайн байна болж өгнө гэх тоолонд яах нь вэ? Наад үнэлгээгээ цаасан дээр наагаад агараа. За тэгээ хамгийн сүүлд ямар бичвэр цуглуулж өгөх гэдэг нь яах нь вэ? Тайлэгтэнэ. Ойлгосноо. За. За, хичээлийн зорилго энэ. Самбарлаа харж агаар бүдээр. За, өнөөдрийн хичээлийн зорилтоор яг нь бид энэ дөрвөн даалгаврыг биелүүлэх нь. За, одоо нэгдүгээр зорилтоо биелүүлэхин тулд багш нь таадад шүлгээ сонсгоно. За, сонсонгоо яг нь яг юуг магтан дуулаад байгаа шүлэг байна вэ гэдгийг анхаарч сонсоорой заа ёо. Зэгнэнхэн төрлөөри Унсгэн сарны аялах ахсын асгар Хорын хоргопны төгөөхэр санжилон Хорын хүнгий үзүүрдэг сэнхэрлэг төгээдэр дээд Хүхэн хүнгэнгий Зэгнэнхэн төрлөөри Заста заваан мулыг зэгнэнхэн төрлөөри Сан хүрэл савсаж улс оройгэн Насан жэхэр завсаж мусул хохайлэг Сарьян үдин үйл сарлогийн бухад ашсан Састы цахан уулыг эцэгнэнхэн төрлөөри Онгон цэнхэр талыг эцэгнэнхэн төрлөөри Орг сар зэрглээ хавас үүлцэх хүндийд Орсон буурын шүл өвл ханг маха хоогайд Үлэг бүрмлэн мүрийг өддийг хүртэл хадгалсан Онгон цэнхэр талыг эцэгнэнхэн төрлөөри Орон голын усыг эзэгнэнхэн төрлөөри Мөнгөн сарны сүүдэр талиорн хөвгөл альгонд Миний өвөгдэй цэн морин туур айдан алдсан Хүний нутгийн шороог арин усаараан убаасан Орон голын усыг эзэгнэнхэн төрлөөри Өнөр ялдан агидан бэйх эзэгнэнхэн төрлөөри Өөршөмийн завсар шүүдэр буханагчинд Үрэл осан шүүдэртэн одуд гэлд сахадэл бэнд Үхэл бэн үхэн мэлэгдэл цараан улс эцгэнд Үнэр ялдам айтангэй эцгэнхэн төрлөөри Сүүр мэглэг чон шиг гэрийг эцгэнхэн төрлөөри Зүйдэлгүй цараан үрхэний хоэн сүч тамсан осад Зүрхэн улаан галтай гандул мэй тодгонд Зуун том үйд монгол хүний дээшсэн Сүүр мүгэлч хонсыг мэрийг эцэгнэнхэн төрлөөри Сайхан бүсгэн сэдэглийг эцэгнэнхэн төрлөөри Сарвасан дундан дальмарах алгнут нэмэлмэр энд
сайрын өнөр хангалтсан дээлийн хор моёны улаасанд санам санам уйрах цэври чимтгий аашанд сайхан бүсгүйн сэтгэлийг эцэг нэнхэн төрлөөрий. Тэнхээ түлгийн дорог эцэг нэнхэн төрлөөрий. Хэлмэн жоромөрний шанхны зүрийн чичиргээнд тэнгэрийн салхинаас бусдыг дээрэн гаргаж үзээгүй тэнгэр гомийн сөрөг онгон холон бин нуруунд тэнхээ түлгийн дорог эцэг нэнхэн төрлөөрий. Адар хорхороо эцэг нэнхэн төрлөөрий. Амгалан тэнгэрийн сочоох аянгийн догшин дэл баанд ариун агаартар шүхүрлэх мөндрийн цагаан ширхэгт ахтан тод татах солонгийн долоон өнгөнд аатар хурвороог эцэг нэнхэн төрлөөрий. Сэлхэн дууны эгшгийг эцэг нэнхэн төрлөөрий. Цэнхэр хатгэн дээх мөнгөн аях дайсахатанд сэн сэн дуухай ухтын дууны аянд цэнгэх зов хосолсон хүний хувь заяанд сэлхэн дууны эгшгийг эцэг нэнхэн төрлөөрий. Аарчит хүний биеийг эцэг нэнхэн төрлөөрий. Авинэгтай олныхон монголон гэсэн сэтгэлд өөрийн таван жингээр хүтэр нэхэн уулзах үйлдвэрийн өндөр яндан бийн хилэн улаан голонд ахаалчит хүний биеийг эцэг нэнхэн төрлөөрий. Хөх тэнгэрийн ормыг эцэг нэнхэн төрлөөрий. Хөх монгол алдарсны үе дамжсан номогт хүчирхэг дээдсийн нутагт мандсан хувьсгалын дөлөнд хөрс талтан дэлхийн бүрч дээд магнай болсон хөх тэнгэрийн ормыг эцэг нэнхэн төрлөөрий. За шүлгээ ойлгов уу? Ойлгосон. За тэгвэл багш нь одоо өмнө чинь нэг тарах материал өгсөн байгаа хосын өмнө. За наадхан уншаад яг авсан хэсэгт чинь яг юуг магтан дуулж вэ? Юуны тухай гарч ивэнэ гэдгийг яхна уу? Багш та хэлж өгнө. За бодох хугацаа 1 минут хоорондоо ярилцчихад. Хоорондоо чөлөөтэй ярилцсан. Яг юуны тухай өгүүлж вэ? Юуг магтан дуулж вэ? Зөвөр чөлөөтэй хоорондоо ярилцараа. За тэгээ ярилцаад дууссан бол дэвтэртээ тэмдэглэчээрэй. Ойлгосон уу? Яг юуны тухай болж байна? За ойлгосон даалгавраа? Ойлгосон. За. Даалгавар ойлгомжтой юу? За. Даалгавар ойлгомжтой юу? Ойлгосон. За. Даалгавар ойлгомжтой юу? За. За, даалгавар ойлгомжтой юу? Ойлгомжтой. За. За, хугацаа олж явах хөвтөдөө. Болсон уу? За. За, багш нь асуугаад явъя. За. Хин хариулах уу? За, жоохон сайхан тод хариулаа. Босч байгаа хариулсан ч бол. Энд дээр тэнгэрийн ирэхэд од нар сарайг өгөөсөн. За, яг юуг магтан дуулсан бэ? Тэнгэрийн. За, зүйтэй. Өшөө. Аа. Од сар. Зүгээр чөлөөт хэлээл. Од сар. За, тэнгэрийг. Од. Од сар. За. Тэрийг яасан? Аха. Юу? Магтан дуулш. Магтан. Магтан гэж хүлээлсэн. За, өөр юм магтчих. Наад хэсэгт чинь тоо тэгж л ойлгоо. За зүйтэй. Наад хэсэгт чи яах нь вэ? Юу магтан дуулсан бэ? Тэнгэрийг. За танаа хос. Энэ нэг цас цагаан уулыг эзэгнэхэн дүрдөө. Энэ болохоор нэг өвлийн үлрэлийг ус магтан дуулсан. За. Тэгээд цас цагаан уулыг гэхэр чи нэг уулын дээр нэг ямар нэг цас орсон байхаар цагаан болоод гоё ярагд. Тэгээд тэрийг ус өгөөсөн. Тэгээд цасан ширхэг мөсөөлхөл. За яг юг магтан дуулсан байна? Наад хэсэгт чинь. Энэ бол цасны юг. Тэгээд цасыг магтаад байна уу? Үгүй ээ, өвлийн үлрэл. За, өвлийн үлрэл. Цас юунд дэр тогтцсон байна? Цас уулын дээр. За, тэг юг магтан дуулсан байна? Уулын. Уулыг магтан дуулсан байна шүү дээ. За. За танай хос юу гэж ярьсан? Багш та. Болохоор одоо яаж бүгд нэг хорон нэг. Монгол орны нэг онгон тагшин байдлыг л харуул. За.
Онгон тагшин байдал гэхээр юу? Одоо нэг онгон цэгийн талыг зөвхөн төрлөө. Монгол орчин юугаар баялаг вэ? Газар нь. Аа, зөв зөв хэл. Газар нутгийнхаа яг юм. Одоо яг онгон тагшин байдлыг харуулсан. За, өөр нэм хэмээн үү? Босно. Зүгээр санаа нэмж болно шүү дээ. За, тэгэхээр онгон цэнгэхэр юу гэв? Дагшин, газар буюу? Уудам талыг магтанд болсон байгаа. За, тана хэсэгт хэн буюу зайруулах уу? За. За, өөр санаа байна уу? За. Яг өөртөө зоригтой, итгэлтэй хариулна шүү хүүхдүүд ээ. За, зөв үү, санаа чинь зөв байна, сайн байна. За, жанргуул. Өнөөдөр ялтан ай ган гэж эзэмгийн төрлөө. Энэ болохоор цэцэг болчих. За, зүйтэй. Маш сайн байна. Өөр нэмэх санаа байна уу? За, цэцэг нөгөө буюу ургамлаа магтанд уулчихжээ, тэ? За. Эрдэнэ сав. Гэрийг эзэмгийн төрлөө би энэ болохоор Монгол гэр магтанд уулсан. Хөө зүйтэй, маш сайн. Монгол гэр монгол хүмүүсийн бахархал мөн үү? Мөн. За. Сайхан үсгийн сэтгэлийг эзэмгийн төрлөө би энэ сайхан үсгийг магтанд уулсан. За, зүйтэй, сайхан бүсгүй буюу? Монгол бүсгүйг магтаа явчихжээ, тэ? За, хин. Баярма. За, зүйтэй. За, зүйтэй. Монголыг яах нь? Эр хүнийг мориноос нь салгаж зүгэрлэхийн аргагүй. Тийм учраас яах нь? Эр хүнийг эр хүн бол яах нь? Монгол мортойгоо цуг явна л гэсэн санаа. За, мөнхтл гэрийг. Аадаг хур бороо гэдэгнийхэн төлөө бий гэдэг. Бороо юу магтанд. За, зүйтэй. Бороог магтанд болжээ. Маш зөв, сайн байна. Сайн байна гэхээр яаг гэлээ? За, дашнаа. Эзэгдлийн төрлөө бий гэж байна. Тэр нь болохоор Монголын нөөник дуу, Монгол ардын дуу өмгтэн дуу. Өө зүйтэй. Монгол ардын дуунаас гадна юугаараа бахархдаг лээ? Монголчууд. Зөвхөн ардын дуу юу? Өшөө юу лээ? Ардын дуунаас гадна ямар дуу? Өө, тийм дуугаараа бахархдаг үстэй. За, зөв. Маш сайн байна. За, утган баяр. Тэрний орныг эзэгдлийн төрлөө бий гэж. Сонсороо. Монгол улс байгуулагдсанаас маш олон хувьсгалыг давж ирсэн эх орны гол. Эх орны гол гэдэг нь. Эх орн буюу юугаар магтанд болж байна? Бид чи ямар нэртэй вэ? Тодтолтой вэ? Монгол гэсэн тодтолтой. Маш зөв, сайн байна. За, тэгэхээр энэ шүлгийг ингээд анхуулгаас нь ажиглаж байгаа хүмүүстээ самбарлагаа. Хараад үсгэд яах нь? Ийм олон юм яах нь? Магтанд дуулсан байх нэ. Та хэд энэ олон магтанд дуулсан юм яах нь? Бүрэн дүүрэн зөв гаргаж ирлээ. Тэгэхээр шүлгийн анхуулгатай танилцах чад уу? Чадлаа тий. За, одоо тэгвэл хоёр дахь зорилт руугаа орох хэдүүлээ. Одоо хоёр дахь зорилт руугаа орохын тулд шүлгийнхаа бүтцийг гаргаж ирье. За, шүлгийн бүтцээ гаргахын тулд сурах хүчгийнхаа 32 дугаар хуудсыг нээж. 32 дугаар хуудсанд яг нэг шүлэг маань бүрэн ихэрэ байж байгаа. За, бүтцээ гаргаж ирэхин тулд багшны самбар дээр тулгуур дохио өгсөн байгаа. За, энийг ажиглаж чад. Энэ гурваар гаргаж ирнэ. За, хоорондоо ярилцчихад. За, хугацаа багшны дээр 2 минут өгье. Чөлөөтэй ярилц, ярилцж байгаа сайхан дэвтэртэй тэмдэглэрээ бүтцээ. Өөрсдөө бичиж авсан агуулгыг тэмдэглэсэн үү? Тэгээ авсан хэсгээсээ заа. Агуулгасаа юуг магтан дуулж байгааг тэгээ бичсэн үү? Өөрсдөө авсан хэсгээс бичсэн үү? За. Өөрсдөө авсан хэсгээс агуулга дээр яг юуг тодорхойлж байгаа сайн байна. Бичсэн үү? Агуулга тий. За. За, хугацаа арай болоо байна. Багш нь 2 минут өгчсөн. За, сайхан чөлөөтэй хоорондоо ярилцж байгаа. Болж байна уу? Тодорхойлж. За. Тодорхойлж болж байна уу хүүхдүүд? За. Ярилц, ярилц, сайхан чөлөөтэй ярилцж чад хоорондоо. Болж байна уу? За. Тали бичсэн үү? За, бичээрэй. Болж байна уу хүүхдүүд? За. Ялцсан уу? Сайхан ялцж чад хоорондоо хийгээрэй. За. Та. За, арай хугацаа болоог өгнө гэж. Дутуу юм байж магадгүй. Сайн ажиглаараа шүлгийнхаа. Шүлгээ бүхэлд нь ажиглана шүү дээ, тий?
өөрсдөө авсан хэсгээс биш шүү. Бүхэлд нь ажиглаа сайхан тодорхойлно шүү. За хугацаа олчихё хүмүүдээ. За хин хариулах уу? За огшин асуудаг хүмүүдээс. За ундрахаар. Ундрахаас асуулт авах асуу багшна. За багштай хэлээд өгч. За бадгийн хэдэн жоон чанга хэлээр ундрахаа. За 11. За 55. Аха. За тэгэхээр юу вэ? Холбоц? Яа гэсэн үг вэ? Холбоц яа гэсэн үг вэ? Байна л гэсэн үг шүү. Өөр нэмэх санаа өнө бүтэц дээр. Тохирсон уу бүгд нь тийм? За тэгвэл бүтцээ яах нь би тэгэд бүгдээрээ яах нь. Сайн гаргаад ирсэн мэн. Сайн гаргаад ирсэн. За бүгдээрээ тэгэхээр яах нь. Үнэлгээгээ авчираа. Багш нь ерөнхийдөө ингэ сайн яах нь. Ажиглаад харчихсан байгаа. За маш сайн байна. За багшны чээс нэг юм асууя. Асууя. Өөр бүтэц дээр ажиглах юм байна уу таадад? Ажигласан юм байна уу? За, Тамира. Энэ багийн сүлийн мал хоёр байна. За, адилхан тэгэхээр ямар? Хайрцаглах. Өө, зүйтэй, сайн байна. Хайрцаглах аргыг хэрэглэсэн. Би тэд өмнөх шүлгэн дээр үздсэн тий? Эхний бадгийг дараагийн шүлгийнхаа сүлд автахаар хайрцаглах арга хэрэглэсэн. Маш сайн энэ үнэлгээг аваар энэ хос. За, өөр ажигласан юм байна уу бүтэц дээр? Өөр ажигласан юм байна уу хөтөдөө? За тэр үнэлгээг анхаасаа өмнө багшийнхаа асуултанд хариулж шүү. За жанр бол 2 дугаар тоон юм уу? А тий 3 дугаар бүр юм сүүл холбоцсон ижлэх. За сүүл холбоцсон ижлэх түр гаргацсан шүү дээ бид хэд те. Өөрөө. Өөр онцлог шинж байна. За багш нь төхүүлээ. Багш нь төхүүлээ. Монгол шүлгийн уламжлал бадга хідэн мөрөөр бичдэг билээ. Бишгүй. За энд төвшин байна. Жагал зовлон гэдээ дээлжлээ тэгээ 5 мөрөөр. 5-аар бичдэг. За хин. Дөрвөр тий. Тэгвэл наач ямар бүтэцээ? Таваар битсэн. Бас нэг ажиглах юм байгааз. Тийм ээ нөө. За тэгэхээр бас нэг ажиглалт юм би тэмдэглэж явна шүү хөөтэд өөрсдийнхөө дэвтэр дээр тэмдэглээрэй. За бас нэг ажиглах юм байна. За одоо самбарлаа харж байгаа хөөтэд. Самбарлаа харж байна. Бид тий тэнгэрээс ахуулаад уул тал ус ургамал гэр бүсгүй ир хүн бороо дуу. Сүлдээ Монгол болоо явчихжээ. Хаанаас эхэлж вэ энэ шүлгийн? Дээрээс ихсэн. Дээрээсээ яаж ихсэн бэ? Доошоо яаж ихсэн бэ? Бууж ихсэн багаас бууж ихсэн байна. За энийг багш нь шинэ ухтхан болгоод хэлээд өгье. Энийг яах нь вэ? Алслал ойртуулалтын арга гэдэг. Тэр хол алс байгаа тэнгэр яах нь вэ? Бидний хажууд авчираад яах нь вэ? Зохиолч маа дүрслээд өгчөж. Тэнгэр юм байдаг аа. Уул юм байдаг аа. Тал юм байдаг аа гэдгийг яах нь вэ? Ачраа дүрслээд өгчөж. За тэгэхээр энийг яах нь вэ? Алслал ойртуулалтын арга гэдэг бахан. Алслал ойртуулалтын арга. За, шүлгийнхаа бүтэцтэй бид хэд танилцчихлаа. Одоо тэгвэл шүлгийнхаа уран сайхны онцлог руу оръё. За тэгэхээр та хэд хараа хосууд бүгд тааж их материал авсан байгаа. Яг авсан хэсгээсээ ямар ямар уран дүрслэлийн аргаар ямар ямар жишээ бүтчихвэ гэдгийг тодорхойлъё. За наадах энэ цагаан цаасан дээр гүцэтгэн. Ойлгосон уу? Тий, бичнэ. Жишээ өвчлөөд яг ямар арга вэ? За энэ дэр. За багш нь энэ дэр 2 минут өгье. Чи наатар бичнэ. Аа, палмастраараа бичгүй тэгвэл харагдана шүү дээ, тий? За. Уран зохиол арга өгсөн дээ. Уран зохиолд ямар арга байна? Уран дүрслэлийн тий? Аа. За, ойлгосноо уран дүрслэлийн ямар арга? Уран дүрслэл чи ямар ямар аргууд багтдаг лээ? Мөн юу вэ? Өөртөө тэргүүд бүтсэн жишээ байна уу гэсэн үг шүү дээ. Ойлгомжтой. Уран дүрслэлийн арга гэдэг ойлгосон уу? Жишээ. Уран дүрслэлийн арга гэхэр нэг жишээ хэлээ. Өөртөө ч зөвлөөр бүтсэн жишээ байна уу? Эсвэл өшөө ямар арга байна? Өөртөө. За, ойлгосон уу? Ойлгосон. За. Зөвхөн жишээг өчлөө ард нь аргаа тавиараа заа ёо. Тэрнээс хуулж өччихгүй шүү хөөхтдээ. Оо энэ тийсе олцсон юм шүү дээ. Ойлгосон байна асуултаа. За, танах ойлгосон уу?
За. Таних ойлгосноо. За сайн байна. Таних ойлгосноо. Ойлгосноо. За. За ялц ялц чад энэ дэр бич. Энэ дэр ялц чад бичиж байгаа. Яса. Арай ойлгохгүй нь. Уулын эзэнийхэн төлөө би гэдэг чинь. Энэ уулыг яаж өгдөн гой? А чимж. Оо тий ингээд олооч. Тэр энэ дэр уулын эзэнийхэн төрлөө гэхээр уран төсөл арга байна уу? Энэ дэр тайд бас хоёр жишээн дэр баг хоогд тий. Зөвл би төрсөн гэсэн үг шүү тий. Ингээ гой уран төсөлтэй арга болж. Болч нь уу? Энэ төсөл төлөө би гэхээр одоо энд байна шүү дээ. Хөх манхан тэнгэр. Яаж өгч энэ тэнгэрийг? Ууч энэ дүг чинь чимж өгөөд шүү дээ. Ингээд олооч гой. Тийм аа нэстэ. За. Шүүдрэг болж байна уу? Шүүдрэг тэрэг зөөрлсөн. За. За, асуу асуу. Гинцэл мөний ярд эднэр дээ. Одоо энэ дунд чинь уран дүрслэх аргаар өгсөн гой жишээ байна. За, айлыг олсон яг. Яг айлыг олсон. Цинхэр хадган дээрх мөнгө аяхтай сарахтанд. Хадган дээр мэдээж мөнгө аяга байрдаг шүү дээ. Тэгэхээр уран төсөл байна уу? Байна. Байна. Биш. Зүгээр ч хадган дээр ингээ мөнгө аяга барьа яваад шүү дээ. Дүү тэгээ наач мөнгө аяга цинхэр хадган дээр мөнгө аяга сарах юм. Энэ. За. Хүрс талхны бүртгэд манай бас хандлагач байгаа шүү дээ. За. Тэгээд хөх тэнгэр хэж хөхөн чимэг үгдсэн. За тэгэл тавьчих. Тэгээд зүг буруугаа толгой. За явагчтайгаа. За. Энэ дотор ч л хэд вэ? Тэрийг нь олно шүү дээ. Зөвхөн нэгээр хязгаарлахгүй шүү дээ. Яг авсан хэсэгт ч нь хэд байна вэ? За, өөртөө боддоо. За, хугацаа олж яах хөөхтүүд ээ. За, дуусгачих даалгавраа. За, сонсъё. За, эхлээд багш нь та хэдийн хийснийг сонсъё. За яа. За, тэгж яваад яах нь вэ? Дараа нь багш нь өөрөө зөв буруу гэж тулгаж өгнө. За, тэгээ багшаа тайлбарж өгчөөд хана хана дэ. Скотч хатцсан наацсан байгаа. Тэн дээр ярьсныхаа дараа өөртөө хийсэн бүтээлүүдийг наачраа. За яа. За, одоо энэ чинь сөө. За, бусна хараа. Анхааралтай сонсон шүү. За, тамираа. Хүрс талтныхын хүчлээд магнаа болсон ядлтгсан. Их орноо. За. Хэд магнаасан ядлтгсан. Хөх тэнгэрийн орныг эзэгнийхэн төрлөө бий гэж хөх тэнгэрийн өхийн чимэг болгосон. За, наадха барид самбар таатчих. За. Цэлхэн нууны яг шиг сонсороо. Бустага сонсороо уу гэдэг. Яадаг. Тэг хүнсүлийн гарга хөгтөр хүмүүс төрхтэй заавал ээж хаан гүүний дуу сонсож төрдөг тиймээ. За. Тэг хүнсүл уянгийн хэрэг байж шээ. За. Басна. За. Тэнд зүгээр скош насан мэдэр л зүгээр наача. Аадар хур бороо гэзэнхэн төрлөө гээд аадар хур бороо гэдэг сонсороо бустага. За. Тэгээд аянгийн догшин гэдэг нь болохоор догшин гээд амьдчлал. За. Тэгээд агаар шүхрлэх гээд хүншүүлэх гээд би алтлалт гэдэг нь чимэг үг хаал гэдэг үг. За, хаач ярь. За, танах. Манай болгоор тэлмийн жороо морь шанхны үгээр тэлмийн жороо морь гээд амьдчлал. За. Тэгээд шанхны үзүүрийн чичиргээ бас амьдчлал. Тэгээд тэнгэрийн салхинаас бүслийг дээрэн гаргаж үзээг үг хэтрүүлэг. Тэгээд тэгээд хүлэг гээд чимэг үг. За, мөр олгоноос баг уран төсөл болчих юм уу? За, танах. Алын нүдний мэлмрийн чим. За, болцно. За, хэл хэл. Сан санан уурах. Жохон чанга яраа. Чим. За, за танах. Мөнгөн санны төлөв гэж чимэл хэрэг. За. За танах. Бүлэг өрөөлөө. Шш, сонсоо шүү. Манай гэрч байдлыг шүү дээ. Тэр үес одоо хүртлээ байгаа байдлаар нь хадгалж ирсэн бай. За, зүгээр болсон. За, за танах. Цацагаа бол эзэнгийн төлөө бий гэдэг нь цацагаа гэдэг нь болохоор энэ юу чимж хүн чимэг үг. Аха, за. Тэгээд уул сороо хоёр гэдэг ороо хүн болохоор зүг. За. За, энэ юм хөх манхан тэнгэрийг гэдэг. За, багш нь зөв бүрэн тулгааг байгаа шүү. Тэнгэрийг хөх манхан гэж чимж хүн дээр хүмсгэн сарны аялал алсын алт төрөг гэдэг нэг сарын бас хүмсгэн гэдэг чимж хүн. За, зөв. Болсноо. За.
За одоо багш нь энэ дэлгэсэн дээр цацсан цаа яд яхна. Зөв олж юу буруу олж юу гэдэг. Зөв олсон байх яхна үнэлгээг авал. Зарим нь яхна болог байхад өөртөө үнэлгээ нь хангаж явах юм. Тийм байгаа үстэй. Зөв буруугаа тулгааг байхад за хааж байгаа дэлгэцрөө. За чимэг өгт энийг түүх ээж. Өөрсдөө авсан хэсгээс үг нь байна уугүй хараарай. Олоог бол байхгүй нэхэн шүү дээ тий. За дараагийнх нь. Адилтал дээр энийг олох ээж. Али багш нь халахлаад байна. Адилтал дээр. Таар чинь үү? Ихвчлээ хилээгүү дээ тий. За зөөрлөл дээр энэ. Зөөрлөгч хүн шиг гэрэг тий дэхийн гончиг маш сайн хэлсэн. За ингээд тулгчлаа. Болсон уу? За тэгэхээр шүлгийн хайхна уу? Уран дүрслэл буюу уран сайхны онцлог дээр бид хэд ажиглалт хийчлээ. За одоо дөрөвд зорилт руугаа оръё. За тэгвэл бид хэд яхна уу? Зохиолчийн эх орноо магтсан шүлэгтэй танилцчлаа. Одоо тэгвэл та хэд өөртөө эх орноо яаж магтан дуулах вэ гэдгийг багш нь харъя. За энэ нэг нэ. Дэвтэртээ шүлэг өчье. За энэ нэг нэ багш нь цаас тааж зураг зуръя. За энэ нэг нэ баримлын шавраар бүтээл хий. Ойлгосон уу? Ингээд дөрөв дөрвөөрөө ярилцаж чадах. Энд дээр бүтээлээ гаргана. Ойлгосноо. За. Ба. Бүрэн дүрэн шүлэг өчих гээд ах яах вэ? Дөрвөн өртөд илэрхийлж болно тий санаага. За. Яасан палмастер нарай юу байна уу? Хөрөлцөө муутай. Бал малараа чимчиж болно шүү дээ. Тий байгаа материал ашиглал. За, ерөнхийдөө бүтэл гарч явах шиг байна тий. За, бэлэн болсон гараа өргөд байгаа хэрэг шүү дээ. Ерөнхийдөө хугацаа дуусахад төглөө. Тэгээ наагараа за. Эсгүй очих бүр гэлж байна. Ма. Бүтээлээ наагараа за. За. За хугацаа олж юм хөтөдөө. За хийж байгаа бүтээлүүдээ орхичих. Болсон. Болсон. За тайлбарлаж байна шүү за. За болсон хөтөдөө. За багш нь сонсъё. Бид хэд их орно яаж магтан дуулж вэ? За шүлгээсээ эхэлч хөө. За тэгье. За Тамира. Ирэх турсан гээгүүлж ирсэн. Өгч жоохон чангах. Ийм зүг ариусгаж өгсөн. Энэ бүх нэг магтаж өгсөн. Эх орон бидний бахархал. Үлдээд цагаан сүлдээ дээдлж ирсэн. Өөрийн мэд их орноо хайрлаж ирсэн. Өглөө бүр хан их удаа залбирж ирсэн. Өнг бүрийн сгэр чимж ирсэн. Тимээ энэ миний Монгол. Тимээ би Монголоо бах. За маш сайн байна. Баяр хүргэе те. За очоош хөө. Зохосно. За уншааш. Эцэн Чингисийн үеэс идэвгээ одоо хурсан. Эрчэт элдний завч шиг сонсоо. Бямба. Бүтэлээ дуусгахыг хүсэж шүү дээ. Өрөөнд төгтөө залбирал мөрглөн миний хөрөө. Нар сар ээлжэж, навч цэцэг ээлждэг шиг нармай төрийг болчихож 8 зүгт болсон миний хөрөө. За, маш сайн байна. Баяр хүргэе. За, ууган солон. Өрөөн цагаан суун цацал шиг миний хөрөө аавын минь ав сургаж ирсэн. Ам амтнараа илүү дэлхийд байхааргүй ариун төгтөө дэлхийд нэрээ дурсан юм их байна. За сайн байна. Баяр хүргэе. За. Би болохоор урайлагдсан байна. За зүг зүг. Монгол сайхан орн гэдэг.
Би их орно ургуулж байгаа цэцэг гэж боддог. Зарим хүмүүс би үнэхээр их орно та хайрдаг гэж хэлдэг. Тэгж хэлхий хааж байгаа гац утга модтэй. Би их орно магтан дуулна. Миний цусаар Монгол орон Монгол цус урсаж байгаа. За маш сайн байна. За. За нэг нь тэг зөв зөв зүгээр болно нэг нь. За. Тэгээ хосгүй зарим шиг хоёрхан жавхтаас туураараа хөглсөн хүлэг мөрд энэ өөрөө дунд хөх тэнгэрийн доор гэлсэх миний их орон. За маш сайн. За маш сайн. Зөвгээ тайлбарлах уу багш та? За тайлбар. За сонсоо. Амгийн шин байр. Тэгээд өдөр газар хүлээж байгаа. За маш сайн байна. Болж байна тий? За. За гон чигма тайлбарч. Хоёр сарын яг шүлгийгээ тагуул зугаа зурсан байгаа. А энд нь болохоор Монгол гэрээ тэгээд талаар нь одоо ургах хэсэг авчаа сайхан Монгол бүсгүй уурт талаа хөх тэнгэрээ. Маш сайн байна. За баярлалаа. Шүлгтэйгээ холбоо магтан дуулчихжээ. За охин байна. Манай монголчин юм. Одоо манай хамаа. Хоёр сарын шүлгтэй. Одоо олсон. Сэн нуруу зүгээр зайтай өөр. За тэгээ бүтэлд хамтаа наач яах вэ гэдэг. За ямар мэдээ юм бэ бүтэлд? Зүгээр самар надад зүгээр. Тэгээ таавах шиг ачаагаа юм байна. За. За, яасан бэ? Боёо зүгээр. За, яасан бэ? Энэ хэсэгт заавал гэрээ бүгд гэж хийх. Аа, басна. За, басна. Сохолчихно бид хэд их орно магтсан дуу шүлгий уламжлал өгчихө бид хэд яах нь бас хичээлэрэ их орно магтсан дуу чи чадлаа. За тэгвэл багш нь хичээл хийхээ өмнө дуу сонсгосон. Дуу сонсгосон. Тэр хиний ямар цохол? Тэр хамгийн ямар цохол вэ? Хайнац. За. Шүлгий ямар нэгтэй дуу юм бол За сонсчихлаа. Энэ үнэхээр тэр дутуу гэн нэмэн шүү заяа авсан баг бол. За. Монгол улсын бүрийн шагналт нийгмийн сэтгэлдэн Монгол улсын хавьяа сэтгэлдэн дорн дахны нэгт 18 дутуу үнэ. За. Дутуу авсан баг байна уу? За, юу гэж дутуу? Дорн дахны нэгт 18. За, танах юу гэн дутуу авсан? А бүгд нь авсан. Сайн байна. За, танах юу гэн дутуу авсан? Дорн дахны нэгт 18. Сайн. Танах Аа бүгд нь авсан байна. Үнэхээр өөрөө дагаад байна. Монголын? Монголын хүмүүс. Аа, за. За, бүгд өөрөө өөрөж явах шиг байна. За, эдний баг авсан. За, танах юу гэдэгт авсан. За, за. За, өөрөө үнэхээр өөрөө авах шиг байна. За, энэ шиг харуулаарай. Оо, дутуу авсан нь тийм. За, тэгвэл дутуу авсан ч гэсэн өөрсдөө сэтгэл гонсойхон байх. Багшаа хэлчихэд яах вэ? Өөдөр бүгд идэвхтэй оролцсон. За, тэгвэл наад бичвч нь яг хэний тухай? Хин гэдэг нэг ч тодорхойч үү? За, багтмай. За, бигцэн явуулан гэдэг зохиолч юм аа яах вэ? Тодорхой хараад ирлээ. Ийм олон гавьяатай, шагналтай яах вэ? Зохиолч юм аа. Тэгээ өнөөдөр зохиолчийнхаа энэ яах вэ? Би хамт өөр шүлгээр бид яах вэ? Аяллаа өөртөө бас яах вэ? Нэг орно бүтэж аяллаа. За, гэрээ даргаа Das war
хоол юмчлээ. За, өнөөдөр хичээл амжилттай болсон та бүхэнд баярлалаа.